Төсөөл энэ дууралаад ингээд автсан шүү дээ. Харуул лээ. Хөлнийх нь хөмсний энэ байна. Хөлнийх нь өрөөний нэн ортоорт гоотой хорон дээр өсдөө. Төвшөө ууралцсан ба. Тэнд самжаага болвол төвшөө ууралад метрон дотор нүдэн ханаад натаа ярихгүй суудсан. Өнөөдрөөс ууралад надруу харахгүй ингээд. Яа, it's bad. It's bad. Энэд халдварлалтай гэсэн энд нажид нинээг л хас. За тэр ингээл инээж байгаа байхгүй юу? Инээд халдвартай гэ өөрөө яриад ирсэн. Тэгээ одоо өнөө утлагийн шалгын ууртай үед нь инээж үзье. Болоо. Чи инээд биш бай. Наа чи янцгаалт байна цаа. Тийм үү. Чи надтай ярьж байгааг бодоход дуур нь гарсан. Өөрөө яг юунаас болж уралсан блэ? Би хэлэх юм бол хүмүүс төлгөөнөгийн буруу байна гэх шууд мэдэн за болоо. Нэр швэсэнийг харуулчих юм уу? Миний чинь ямар үзэсгэлэнтэй уралдаг юм те. Болиочтэй. Гадаа ийм гой цас орсон байна аа, харагдаж байна уу? Гадаа ийм гой гамь чинь би бол гадаа гарах хүсэл эрмэлзэл маш өндөртэй. Харамсалтай нь Төвшин баяр миний хүсэл эрмэлзлийг хүний чинээ тоохгүй байгаа учраас би гадаараа гарах шийдлээ. За, гутанц гарлаа. Илгэрчих дулаахан задаахан готлоогоо өөрөө бас хутлаа гаргараа өмсөж магадаг уу? Готлын гаргажгаа дөрөө андгаж магадаг уу? Ийм татан дулаахан готлоогоо төрөө жоохон голоод байгаа гэж их сайхан сайн готлоо. Нэг зан. Тохол. Төвшөө инээж байгааг утгах нь хайртай л юм шиг. Даримдаач төвшөө. Арай л тайзны яриагаар ярьчих уу? Яс гэж үсэ. Би андан чинь. Одоо би уралнаа. Би ерөөсө ганцаар барьлаа. Өндөө харуулчих. Энэ офшид тайвуучийг харагдчихсан биз. Хингсэн бүр зэ хари юу тоцсон уу? Танд төшөг хар уурлаад нааштай шээ эргэл орон дээр. На баяа. Би сайн уу яав чи? Гэтний хайр ихтгүү гараад. Миний хайр хайр гэдэг таарч явах юм дээр. Чиний наа хүчээр гаргаж байгаа байхгүй. Би юус хүчлээгүү гарал гар гарахгүй бол гар гэсэн. Чиний зүтэн хаан малгайч өмсчих болох уу? Чи өөрөө өмсөх юм уу? Юу чи яг орон байр ямлагаа чиглэлсэн. Шиг шиг. Орон сайдсны алгаа чиглэлсэн. Даа яг ингэж мингэж жоохон загварлал болгож өмсөхгүй бол хайм гараа явах юм уу? Энэ ойроо явээ. Айлууд чи айч штэ надаас. Гараа явсан чи шууд хаалган алгаа төгчээ. Чарлалтаа явчихвэл. Хипхоп болгож байгаа байхгүй. Оо тэ одоо арай дээр бас нэг тий. Бас нэг тий. Бас ийм гой зузаан өмд өмсцэн. Энэ өмд цан бодол юу ирэх бодож байгаа юм аа тий. Яг л бол үнэнгийн нууцад дэлгэх юм бол энэ хоёр чинь хүүхдийн өвцөхгүй. Яа. Энэ чинь хүүхдийн өмд. Хүүхдийн өмдний тасг нь алсан. Энэ курс чинь хүүхдийн курс. Тэгээд нөгөө би өөрөө их жижиг хэл учраас аа. Юу бэтрик ачаа дэлгэлсэн бэ? Тэвтэр. Одоо гэрийн хаан гадаа байна. А тэвтэр одоо өнөөдөр гадаа их гоё байгаа учраас
гэрийнхэн гадаахын цацсан дээр гарч үзээд влог хийя гэд гараад ирсэн бай. Тэ? Влог хийя гэж гарч ирэхгүй штэ. Тэ яа гэж гарч ирсэн. Цацсан дээр гоё юм. Ойр тийм татараагүй. Тэгээ шведэд ийм гоё юм юу? Устакал болоогүй. Ойр шведэд цац ингэж ороогүй. Тийм учраас цац ингэ ороо ингэ өнгөтнө гараад штэ. Имэл юм шиг цац байна. За одоо энэ хавцаа явж үзье. Эндээ толгой хийсэн чинь нэг үс урагч шээ танд. Та харагдаж байна уу? За одоо энэ ингээ мод руу Я мод юм ойрхон бит юм мод руу орж үзье тий. За ингэ чамаг дагаж байгаа. Хараа. Энд дээр жигэн клип хийх юм шүү. Яг нэг юу шиг байна. All in on that's on the battle чиний би экс шиг байна. За чи би экс-ийн дунд клип хийцээ. Тэр чи ямар төлөв арай? Хараа. Үшээ. Юу л ингэ дуулах чи ямар төлөв арай? Нэг томтцсан хувцтай би экс ингэ дуулах гэдэг чи. Харин ямар төв үлээ? Засан аялгүй лөө. Энийг ин юм аа. Тэрэрэр. Тэгвэл тийшээ жоохон гүн рүү очих яарэ. Тэр чи тэр дон дээр клип хийн гэж. Яг бач өгч. Чамаар тулаасан хөрхөн хацарч яа гэдэг тест. Жаахан чамаг чимэх юм. Догдлуулн хайлуулн бэ хөдөөш явж үзье. Үйш ямар го юм бэ? Хараа. Чи цөмрөн л гэж бодоод байгаа болохоос энэ чи цөмөрөхгүй шүү дээ. Хөөх ийшээ. Ингээд энэ манай гэр юу нэг аюу өндөр дээр үйд юм шүү хараа. Чи нартаа. Хөөх. Ингээд цаашаа нүүл юу харах шүү дээ. Дор усаа гайлаа. Дор усаа. Дор нуурагаа 100 нэстэ гой. Ишич. За чи ийм гоё юм дээр юу гэж хэлмээр вэ? Би энэ дэлхийн өндөрлөг дээрээс тагсаад хэлэхэд энэ өндөрлөг дээрээс бодоод хэлэхэд гоё юм даа. Өстө гоё, гадаач гоё. За чи хөдөлгөөд наа заснуудаа унгаа заяа. За чи өөр зоригтой унгаа л да. За биччи. Цас бутрын орон гороос хайртай түүний минь дүн үнсэсэ гэдэг дуу дээр клип байв. Тэгээд шидний тайлбар шиг. Атал миний ясо. Я хайр надад хайртай мэдээд байгаа юм. Тэгээ яг ингээд яса үйлдэл болсон юм байна. Би нэг повис харал юм байна. Яг чи яаж үзье өргөө? Харин энэ тасны би уугны ийм өмд өмсмөр байгаа. Энэ ямар амар барь вэ? Юу юм те? Өргөө хипхоп уу? Угасаал тийм дээ штэ. Тасны өмдөө? Тий. За клипний дондор орох чиний янад шүү. Миний арай ингэж мингэ штэ. Клипэнд дуучид би бодд юм аа одоо ингээд дуулаа зогсож байхдаа яг ийм л үйлдэл гарч ирэх гээд. За за. Дуу нь явж байгаа шүү дээ. Аха. Ганцаархан. За зүгээр одоо би X-ийн үүлэс хүртэл гүнгээ. Үүлэс хүртэл гүнгээ. Яг ийм их үйлдэл зураг авалт болчих шүү дээ. Гүнгээ. Тэгээд дээр нь ай тавьчихсан бол айгаа яваа. Тэгэлж. Айгуу болохоор амар тэнэг. Хажуунаас нь зураг авч байгаа хүмүүсийг харах юм. Юу хийгээд байгаа юм бэ? Тэнийг үтгэж юм. Мэдрэл бод тааш ингээ. Камер онгой цаа. Одоо хоёул эцэг хүн харалт тэгж харагдана. Хоёрыг би хагаад байгаа. Нэг нь бичээд нөгөөтг нь хөдлөө нүчгэдэг. Хөвч чам бай. Амар жижиж байгаа бай тээ. За тэгвэл одоо ингээ байдсан чи баавга гараад ирэл яхав. Баавга. Энд дотор нэг янлаг байдаг гэсэн. Баа. Би хэр хасан штеп. Өө тийм үү? Гараад ирсэн чи. Баага гараад ирэл яхав.
Дэлгөөний тэр байна. Үгүй натурны юм яасан. Шоо шоо. Аа. Заа тийш юм. Тинь хайрч байгаа. Дараа чи. Чадсан. Би мөрийг харж байна. Бай. Чоны мөр. Аа? Чоны мөр. Яг чи энэ энэ гэдэг нэг юуны мөр. Хааны мөр таа. Нох юм уу? Аа, яг гэрг мөр үе. Цэцэг шиг юм бэ? Очхарай. Баг энэ дараа. Ингээд нүг ингээд гэдэг ингээд хачирдаг юм хэлэх үү? Оо, дөлгөө тэр явчих. Үу яа. За наана бүжгэлдэ арай. Ямар энэ? Амир ятгах юм байна. Тавсан даа. Гадаас цастай гоё орч штэ. Би ерөөсөө сайн ингээ бүтгэлж исэн чи. Гинэд анхныхаа яриг санаад. Аа. Бүхний гарын 40 нуу гэж. Ямар их тэл хараа. Чанаа чи. Ди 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 ри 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 ри. Даа тачи чанаа ингээ бодож байгаа заа. Тэнгэр аяны өмч олчих гэдэг. Амар аялаад оо. Тий. За одоо чи бас сууж харай. Бид чанаар тааж байгаа идэ. Энэ зашааныг ашиглаад А тий. Энийг юм хэлээ. За, харай. За, төшөө энийг гасуулах орчих шүү. Энэ бодож би өөр хийнэ ярисаа. За. Инхчэндээ тэрсэн өдрийн мэд төргийа. 12 сарын 15-нд тэрсэн инхчэндээ тэрсэн өдрийн мэд төргий. Найз багасгаагаас нь. Аа, яа чилдэг гинээс дахиад л дээ. Ха? Яч хилдэг гинэ. Аа. За одоо нэг хүн байгаа. Одоо ганцхан чилчтгөө. За. За, номо. Аа, чи нэг удаа доогийг уучилчаач ээ. Тэгээд доогийг чамаас уучлахгүй жахаа шүү. Би тэр дамжуулаад. Тэгээд гоё хайр байдаг юм аа. Би тий доогийг дуурлаад байл та номо. Доогийг уучилчаа. Аа ёо ёо төшөөж юм уу хэтрүүлчихлээ. Би бүр нөө ирчүүд ирэх үнэ ойлгүй. Харин тийм төшөө бүр баг илүү юу? Баахан хилүүгнээс нь илүү хөг хилчлээ штэ. Манай пейж хатан дээр юм хүсэлт ирсэн болохоор энэ хоёр хүний хавсэлтийг хийж байгаа юм шүү. За тэрнээс хойш хүсэлтийг бүгдийг нь хийж авахгүй шүү. Баярлаа, баяртай. Гадаа маш гоё байна. Амар сайхан байна. Аа. Ёо, кино, кино, кино. Чано. Би шууд ий шиг өснөөд болохгүй. За. Ингээд. За, нэг онгороо и. Фу, гэлэн ган ирсэн. Ба наадад чи эслэн юм уу шин. За. Хаашаа ий мадруу өсрөх юм. Нүрээр нь гарч аяг хэвчээ. Зөв тийш хөлөө айл алах тийш нүргөө өсрөх байра. За. Нэг онгороо. Нэ. Ингэж чагаад байна. Аха. 1 2 3. Би чаг доор өснөг ингээ байжсэн чи миний хэр үсээ унах би сондроод ингээ. Гоор хий минь унтдаг биш гинэ. Одоо тийш матруу арай. Хайц би. Төлгөн хайц би. Ой энэ тийш. А төлгөнөөс та хаач хинч гიშгээг газар гიშг. Дөлгөөний үг юм. Их за алцааж. Хүмүүс гарах шүү. Ингээ нэг өрн цог явчихсан гоё юм шээ. Заадаг юм. Эхлээд ингээ явж байгаа байхгүй гээд. Оо баруун уулан тавьчихсан, зүүн уулан тавьчихсан. Тэгснээ. Их алцаад алгаа. Тэг хүмүүсийг төрүүлээ. Ингээ тийм өгсөн хайртай.
одоо ихээр лайк хийх гэдэг. Ингээд хитэн байх гэх юм байна. Заари. Аа, чайруу мөч аахгүй. Юу таатай байна? Айлхгүй. Бүгдээрээ суусан байгаа. Ямар жоо бөхстэй. Томол нь штэ. Хүн бол уулын зүрх гэж харна. За, хоёул яг загсан дээр яг өөрсдийнхөө бөхснийхөө мөрийг гарах уу? Тэгээ. Хэр гарах нь вэ? За, эхлээд хиний бөхсийг гарах юм. Тэгэж ээж энэ дээр заа. За, одоо яг энэ ингээд цэвэрхэн цаасан дээр. За, эхлээд дэлгөөнөөс уу. За. Үгүй ээ. Эхлээд би суух юм уу? За, тэгээ. За, амжилт. За, арай. Одоо хин том бөхстэй гэж үзчих жамаа. Үгүй ээ, зөв бөхснийхээ хэлбэрийг л хажууд яг гэж хажууд. Ингээд тий. Тий. Тэгэхээр жими цод юм. Гэж бацаад өгсөн. Начи. За. Начи чи жоохон суугаад ингээд. Ба хайлаад гээ бөхсч хэлбэр нь алга болчих штэ арай. Тань яг хэлбэр үлдсэн штэ. За татар арай. За тэгээ. За. Элита и бөхс мөн. За за за. Юу гэж гари? Энэ нэр юу юм жижиг юм юу вэ? Энэ ч удаа. Хоёр хам юм жижиг тэл. Түгэ ингэ гараа даа. За чамагарэ. Яа юмстай бохс мөн үү? За ингэж олон юм ярьсан хүний өөрийг нь харнаа. За. Өмдөд хэлээд амаарай. Зүрх арик зүрх гарах гад бүр өмдөд хэлээд ам шүү. Танд яа та ихтгэн басан дээр юм бэ? Эхнээсээ захын харагч энэ тав хүн төгшөг ихэрт том хөстэйг шууд харж байгаа хэрэг ингээд сүүдэр гараа ялгуулж эхэлжээ. Шин чи ингэ сая ий шиг ингэ надад. Би зүгээр сая тэгж болох байсан байна. За. За та. За, нэг гэр. Оо, ангиан зурчт юм байлаа харин. А тийм. Йоо, энэ асан. Аа, энэ яг ч бол зүрх үзээгүй л байна. Гэтэ төшөгийн бөхс дөлгөөд. За, энэ миний мөр. Чи яг анжил шиг гэж тарай. Яа. Би өөр нэг анжил юм болохоо. Чи юм шиг баан тагтай байгаа болохоо. Яг тийм миний энэ жил ийм гоё гарсан. Дэлгөөнөөг чи ерөөсө 2-3 хаан хөдлөх хэрэгтэй байхгүй юу? Би 2-3 хаан хөдлөсө. Тэгэхээр ийм гоё хэлбэр үүсэж байгаа юм шүү. Чи ингэ нэг гоё гаргасан хэлбэрийн өөрөө эвдээд байгаа байхгүй юу? За. Одоо энэ гэрийнхэн гадаа. Засаа өвгө. Засаа өвгний ч одоо англиар хэлвэл юу гэх юм? Snow father, grandfather хэмэ. Атан байна шүү дээ. Наадхын гой бөрөг хийж гаргаал. Яг хэрэг сутгаа. Хэлээ ороод. Дээр хийсэн. Өвлөө үг. Энийг мөнхөшөдөө хийсэн тий. Аа. Мөнхөшөө чам дис. Бог олчих юм шүү үгүй. Үснэ. Аа, үснэ юм уу? Нэр үт. Гатаа гүнж 3 хөлттэй хийсэн гэж биш. Тий штэ бид 3 хөлттэй. Энэ тасаа үгний хийж бай. За, үсээ нээж гэнэ. Доош суугаач дээр. Зээ. Тэри засаа өгөн хийцэн байна. За одоо дэлгэрний зураг авах болно. Аа.
миний үс. За. За. Ингээд байрныхаа гадаа мотнод бит хоёр лого хийлээ. Төвшөл амир ядарсан ша. Би өөрөө аим садаагүй. Би яа гэчихгүй. Тэгэхээр би сая амир их юм хийсэн хүн шиг л байт гэсэн. Тэгэхээр зөндөө гай зураг авсан тий. Тий. Бас ингээд нөгөө байгальтайгаа ингээ ойрхон байхаар байхаар биш ингээд амралт цаг цав өнтер гаргахлаар юмгаар ингээ алхажмлахаа ингээ гэхээр амар гоо яаж юм те ядаргаа тайл. Ядаргаа тайлхаас болно. Нэг тийм ингээ амар тайван болдго юм байна. Энд ингээ нэхгүй чимээгүй. Нэхгүй чимээгүй өнтер те. Тий. Гоё л дээ байна. Бас ингээч байх хэрэгтэй юм байна. Ингээ гоо те. Уул ус руугаа ойртох хэрэгтэй. Бид хайштал байгалийн бүтээгдэхүүн шүү дээ. Бид хайштал байгалийн бүтээгдэхүүн шүү дээ. Мөн үү? Заа. За баяртай. Нада хайртай юу? Хайртай шээ. За. Энэ үзэж байгаа бүх зүйл нь нада хайртай юу? Энэ үзэж байгаа бүх усуудын нүүрэн дээр хилч. Юу төвшөөг л хайрлана гэдэг. Би сэтгэлээ хилчлээ. За юу хийх вэ? За хилч хилчгүй бол. За хилчгүй бол хилч. Чи сая би ёо хүмүүс санаа аим санаачлагтай ингээд чи Twitter-ээр дамжуулаа уучлахгүй л гад ээ. Ингээдээ дээрээ. Э? За шууд хэл. Төвшөө. Аа. Төвшөө. Аа. Ома. Мэдэнтлээ. За за. Хайртай. Төвшөөдөө хамгийн их хайртай. Хөөрхөн хүүтэй асандаа хайртай. Зээ за окей. Бацна. Татан гээд дуусахгүй малгай нь унц. Унаагүй хин манаа нөгөө нэг найз ирээд тавчлаа сая. Зээ. Та дуусах тий. Баяртай. За дараагийн блогоор уулзъя. Баяртай.